Хөдөлгөөнгүй байсан хөршчөглөө бүр хөөцөлдөж тоглоё бүгдээрээ. Хөөцөлдөж тоглоё бүгдээрээ. Намайг бариарай. Гүцээд ирээрэй. На нэ ни но ну нөө нү. Үсгүүд нийлээд үе боллоо. Үеүд нийлээд үг бүтлээ. Би ийм ичидээ. Бидний ертөнц гайхалтай. Эрдэм номын 35 үсэг бид ичидээ 35 бид бүгд сайн найзууд. Хамтдаа байхдаа илүү хүчтэй. Хамаг бүхнийг бүтээж чадна. Хөгжилтэй үсгүүд байна уу? Үзэгчдээ, хүүхдүүдээ, хөгжилтэй үсэг нэвтрүүлэг эхлэж байна. Манай өнөөдрийн дугаарт нийслэлийн ерөнхий боловсролын 114 дугаар сургуулийн Нямцэр багштай дөрвийн ангийн Цэнхэр баг. Нийслэлийн ерөнхий боловсролын 26 дугаар сургуулийн Төвшинжаргал багштай дөрвийн ангийн Улбар Шарбаг. Бүгдээрээ хамтдаа яг одоо Цэнхэр багийн уриаг сонсцгооё. За, одоо харин бүгдээрээ хамтдаа Улбар шар багийн уриаг сонсцгооё. Үнэр шиг анхаарчтай, шаргал шиг элсэв, туулай шиг хурдан бид хамтдаа дөрвийн А урагшаа. Тийм ээ, үзэгчдээ. Эх хэлний 35 үсэг гэдэг ид шидтэй найзууд юм. Хамтдаа байхдаа тэд хамаг үгсийг бүтээж чадна, тийм үү хүүхдүүд ээ? За, тэгвэл үсэг болж үг бүтээхдээ бэлэн үү? Үзэгчдээ, бидэнтэй хамт байж хөгжилтэй даалгавруудыг биелүүлээрэй. Ингээд хөгжилтэй үсэг нэвтрүүлэг эхлэж байна. Хамгийн эхний үе юу вэ хүүхдүүд ээ? Сонсъё, харъя, бодъё. Нэгдүгээр үе. Сонсъё, харъя, бодъё. Нэвтрүүлгийн зүгээс багуудын дунд гурван үг таалгана. Эхний үгийг үйл хөдлөлөөр харуулна. Хоёр дахь үгийг дуу чимээгээр сонсгоно. Харин гурав дахь үгийг бодитоор үзүүлнэ. Үгээ зөв тааж, зөв бүтээсэн баг оноо авна. Нэгдүгээр үед нэвтрүүлгийн зүгээс гурван үг өгнө. Эдгээр гурван үг нь нэр үг байна. Нэр үг гэхээр хүүхдүүд маань мэдж байгаа, тийм үү? Хэн, юу гэсэн асуултанд хариулагдана, тийм ээ? За, тэгэхээр бүгдээрээ хамтдаа хамгийн эхний үгийг студид дуу чимээний тусламжтайгаар, хоёр дахь үгийг жүжигчний үйл хөдлөлийн тусламжтайгаар буюу этүүдийн тусламжтайгаар, гурав дахь үгийг бүгдээрээ хамтдаа студид тоглогдох үзүүлбэрийн тусламжтайгаар олж мэдэх юм. Ингээ бүгдээрээ хамгийн эхний үгийг эхлүүлэх үү? Хамгийн эхний үг хоёр үетэй нэр үг байгаа. Сайтар сонсоорой хүүхдүүд ээ. За, анхаараарай. Яг одоо үг бүтээх цаг эхэллээ. За, багууд маань үгээ бүтээж дууссан байгаа харагдаж байна. Цэнхэр баг шүгэл гэдэг үг бүтээсэн байна. Сайн уу, Гэвсгэ? Сайн. За, шүгэлдэж чадах уу? Чаднаа. Сайн, яг шүгэлдээ, шүгэл ер нь ингэж дуугардаг юм уу те? Тий. За, чи нэг шүгэлдээд үзээч. Оо. За, Улбар шар багийнхан мөн адил шүгэл гэж үг бүтээсэн байна те. За, саяны шүглээс илүү чанга шүгэлдэж чадах юм байна уу? Чи чадах уу? За. Вүү! Йоо, арай чанга байна те. Шүгэл нь хоёр үетэй нэр үг мөн үү? Мөн. За, чи нэг үер туслах уу? Шүгэл. Зөв хүүхдүүд ээ. За, бүгд хамтдаа үер туслацгаая. Шүгэл. Аа за. Ингээд хоёр үетэй нэр үг миний хувьд мөн байна те. Зөв хариулт нь юу болохыг олж мэдэх үү? За, тэгье. За, зөв хариулт нь юу байна? Зөв хариулт нь шүгэл мөн байна, хүүхдүүдээ, баяр хүргэе. За. За, хүүхдүүдээ, шүглийг ихэвчлэн ямар хүмүүс ашигладаг билээ мэдэх үү? Ямар? Оо, зөв, цагдаа хүмүүс ашигладаг те. Өөр. Дасгал хийж байгаа хүмүүс ашигладаг уу? Багш. Оо, бие давирын багш ашигладаг. Өөр. Цагдаад ямар цагдаа лээ? Замын цагдаа. Оо, яг зөв, замын цагдаа нар ашигладаг те. За, тэгээ мөн биеийн таймаар дээрээс нь шүүгч нар байдаг те, талбай дээрх шүүгч нар. Тэд нар ихэвчлэн шүглийг ашигладаг тийм үү? Тэгэхээр эхний үгийг амжилттай зөв хариулт түрүүлж хонхоо дарж чадсан баг бол Цэнгэр баг байлаа. Тэдэнд баяр хүргэе. Одоо яг хүүхдүүдээ хоёр дахь үг мөн адил хоёр үетэй нэр үг шүү. За, бүгдээрээ суугаад дараагийн үзүүлбэрийг хараарай. Одоо бүгдээрээ студид жүжигчний үйл хөдлөлийг сайтар ажиглана шүү. Ойлгомжтой юу? Гурван үетэй нэр үг шүү. За, анхаараарай. Яг одоо үг бүтээх цаг эхэллээ. За, улбар шар баг маань сонгино гэдэг үг бүтээсэн байна. Цэнгэр баг маань мөн адил сонгино гэж бүтээсэн байна те. Сайн уу? Сайн уу? За, чамайг хэн гэдэг лээ? Сод Заяа. За, Сод Заяа, танай сургууль чинь аль дүүрэгт байдаг билээ? Хан уул дүүрэг. Хан уул дүүрэгт байдаг үү те? За. За, сонгино гэж яагаад бүтээх болов? Сонгино. Сон юу сонгино гэж үг бүтээсэн юм уу гэж. За, ярилцсан уу та хоорондоо? Ярилцсан. За, сонгино гэж яагаад бүтээх болов? Гурван үетэй болохоор. А, нэгдүгüрт гурван үетэй байна те? Тий. Чинийхээр сая үзүүлбэрээс сонгино гэдгийг олж мэдсэн үү ер нь? Мэдсэн. Харагдаж байна уу? Харагдсан. За, сая тэгвэл яг яаж исэн бэ? Сонгон ирж байгаа нулимс нь гарч ирсэн. Аа, тэр нь бүр тодорхой харагдчихсан үү те? Чиний Бас л адилхан. Адилхан яг тэгж мэдрэгдсэн үү те? Яг сонгино ирж байхдаа нүд рүү тэгээд ороод нүдэн аниад. Чи сонгино ирч үзсэн үү? Үзсэн. Тэгэхээр яа гэв? Нулимс нь Нулимс гоожтой байна те. За, тэгвэл бүгдээрээ улбар шар багийнхнаас асууцгаая. Улбар шар багийнхан мөн адил сонгино гэж бүдээсэн байгаа те. За, сайн уу Сонгино? Сайн. За, сонгино арилгаж үзсэн үү? Үзэж байгаа. Үзэж байгаагүй те. Чи үзсэн үү? За, яаж юм? Үйл тийм нулимс гоожих гэдэг. Тийм үү. За, өөр яадаг билээ сонгино? Өөр сонгиныг шууд түүгээр нийжж үзсэн үү чи? Үзээ. Үзээгүй юу? Чи сонгино идэж үзсэн түүгээр? Чи үзсэн үү? Үзэж байгаагүй. Тийм үү? Үзэж та нар хэн ч сонгино түүгээр идэж үзэж байгаагүй юу? Чи үзэж байгаагүй юу? Үзэж байгаагүй. За, заавал үзээрэй за. Үзчихсэн. А, за, ямар амттай юм? Аймар муухай тий. За, тэгвэл бүгдээрээ хамтдаа яг зөв хариултыг олж мэдье. Яг сонгино гэж гэхдээ зөв байна уу? Сонгино чи яг гурван үетэй нэр үг мөн байна те хүүхдүүд ээ. За, гэхдээ зөв хариулт нь сонгино мөн байсан болоо бүгдээрээ харцгаая. Зөв хариулт бол сонгино мөн байлаа хүүхдүүдээ, баяр хүргэе. За, хүүхдүүдээ, та нар юу гэж бодож байна? Сонгино юунд модонд ургадаг болов уу, газарт ургадаг болов уу? Газар тийм үү? Оо, яг зөв, үрсэнд ургадаг те. За, тэгвэл сонгино ямар ямар өнгөтэй байдгийг мэдэх үү? Аа, зөв, ногоон, ягаан, цагаан те. Тэгмэд олон төрлийн өнгөтэй байдаг тийм үү? Тэгвэл бүгдээрээ энэ үед амжилттай хоёр баг маань үгээ бүтээж чадсан ч гэсэн түрүүлж хонхоо дарснараа цэнгэр багийнхан маань нэг оног авч чадсан байна. Баяр хүргэе. Гурав дахь үгийг олж мэдцгээе. Гурав дахь үг бол хоёр үетэй нэр үг шүү хүүхдүүд ээ. Энийг бүгдээрээ. Студид тоглогдох үзүүлбэрийн тусламжтайгаар олж мэдэх болно. Ойлгомжтой юу? Ойлгомжтой! Хоёр үетэй нэр үг шүү. За, баярлалаа хүүхдүүд ээ. За, сайтар анхаараарай. Яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Орой орой орой, өгөө битгий өгөө битгий. Гурав, хоёр, нэг, цаг дууслаа. За, цэнхэр багийн хөгжлийн дэмжигчид байна уу? Улбар шар багийнхан байна уу? За, үзэгчид ээ, багуудынхаа ямар үг бүтээснийг харцгаая. За, улбар шар баг маань лимб гэж үг бүтээсэн байна. За, цэнхэр багийнхан маань, за, сайн байна уу? Хаанаас гараад ирэв? <laughs> Хаагуур аягч зугааж байгаа гараад ирэв. Үсгээ буруу болчихсон байна. Үсгээ буруу болсон бахан гараад ирсэн үү? Яагаад лимб гэж бодох болсон бэ? Хөгжим энэ тэр байгаагүй юу? Ялгаагүй юу? Яагаад лимб гэж бодсон? Нэг би нэг хуучин хүнээс нэг давтлаганд явж байхдаа нэг хүүхэд ингээд нэг сонин хөгжим тоглох за тэрээс наа чи ямар хөгжим юм гээд асуусан чинь лимб байсан. Тэгсэн чинь яг тэр харж байсан лимб нь сая байсан мөн байсан уу те? Мөн. Аа, зөв. Ямар хөгжмийг лимб гэдэг байгаа лээ? Ингээд ингэж барьснаа бишгүүр шиг өөр. Аа, бишгүүрээс арай өөр. Тэгсэн мөн адил үлээгээд байгаа те? Чиний хувьд? Миний хувьд бол ингээд одоо лимб одоо ингээд яг саяны хүнийг ингээд харахад нөгөө нэг хөгжмийн зэвсэг нь яг лимб байсан болохоор лимб гэж. Маш мундаг. За, тэгвэл бүгдээрээ хамтдаа улбар шар багийнхныг асууя. За, улбар шар багийн ил үсэг яа. За, сайн байна уу? Сайн. За, ил үсгээр эхэлсэн нэг үг хэлээрэй. Лир. Лир. Тэгээ нөгөөх нь юу лээ? Лимб. Лимб те. Яагаад лимб гэж бодох болсон бэ? Аа, бишгүүр бол ингээ яг үзүүрээсээ үлээдэг. Харин лимб хараа хажууд ингээ хажуу талынхаа юугаар. Яг зөв, чи маш мундаг ажигласан байх шүү те. Сая лимб тоглож байсан ах нь ямар байсан бэ? Бараг мэргэжлийн хүн л байсан. Бараг мэргэжлийн хүн байсан байх те угаасаа л. Мэргэжлийн хүн шиг л байсан. Яг л мэргэжлийн хүн шиг байсан те. За, тэгвэл бүгдээрээ хамтдаа энэ үеийн зөв хариултыг олж мэдцгээе. Лимб мөн байсан болов уу? Эсвэл өөр үг байсан болов уу те? Лимб мөн байж хүүхдүүдээ баяр хүргэе. За, дөнгөж бид бүхэнд гайхалтай үзүүлбэр үзүүлсэн Мөнх Эрдэнэ гэдэг ахтай хэдүүд дахиад нэг алгарштай баяр хүргэцгээе. За. Лимб болохоор Монголын үндэсний үлээвэр хөгжмийн нэг төрөл юм байна хүүхдүүд ээ. За, тэгээд тэр нүхнүүдийн та хэд ажигласан бол нүхээ дараа үлээгээд байгааг харсан уу те? За, тэр нүхээ таглаад бүр ингээд чанга дарж байгаа юм бол нам өтгөн дуугардаг. Тэгээ арай хагас дарах юм бол илүү чанга дуугардаг юм биш үү? За ёо. Тэгээд нэгдүгээр үе өндөрлүүлье. Нэгдүгээр үеэс улбар шар баг маань нэг оноо, цэнхэр баг маань хоёр оноог авч чадсан байна. Тэдэнд баяр хүргэе. Одоо харин хөгжилтэй үсэг нэвтрүүлэг хоёрдугаар үеээр үргэлжлэхэд бэлэн болсон байна. Эхэлцгээе. Хоёрдугаар үе. Намайг олоорой. Гэрийн даалгаварт багууд эсрэг багийнхаа мэдлэгийг сорих таны мэдэхүйн асуулт бэлтгэж ирнэ. Асуултанд эсрэг багийн сонгогдсон 3 гишүүн хамтран хэлэлцэж хариулна. Хэрэв 3 гишүүн асуултанд шууд хариулж чадахгүй тохирвол үсэг нэрлэх болон ангийнхнаасаа тусламж авах боломжийг ашиглана. Хөгжилтэй үсгүүд нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт нийслэлийн ерөнхий боловсролын 114 дугаар сургууль болон нийслэлийн ерөнхий боловсролын 26 дугаар сургуулийн 4-ийн А ангийнхан оролцож байна. Ингээд 2 дугаар үе намайг олоорой. Энэ үед багууд эсрэг багийнхаа мэдлэгийг сорих үүднээс таны мэдэхүйн асуулт бэлтгэж ирсэн байгаа. Ингээд хамтдаа Улбар шар багийн асуулт тавих сурагчийг тайзанд орж байна. Гараад ирээрэй. За, сайн уу? За. За, за. За, уусгаа хүнд асуулт бэлдээгүй үстэй. Гайгүй юу? Гайгүй. Сурах хүчгээсээ бэлтгэж ирсэн тийм ээ? Тий. За, тэгвэл хамтдаа чиний асуултанд хариулах Цэнхэр багийн 3 сурагчийг урьж байна. Гараад ирээрэй. За. Х, В, Х гэсэн үсэг гарч ирсэн байна. За, бид нар гурваа. За, номоо сайн уншсан уу? Уншсан. Та бүхэнд энэ үеийн дүрмийг танилцуулж өгье. Асуултанд шууд хариулж чадвал 5 оноо, үсэг нээх боломжоо ашиглавал 3 оноо. А харин ангийнхнаасаа тусалцаа авсан тохиолдолд 2 оноог авах боломжтой. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. Ойлгомжтой бол Улбар шар багийн асуултын хариулт болсон нууц үсгүүдийг урьж байна. За, гараад ирээрэй. 1 үсэг, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Холбоо үг бололтой тий? Тийм байна. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. Ойлгомжтой. За, тэгвэл бүгдээ хамтдаа асуултаа сонсъё. Гэдэс гарах гэдэг хэлц үг ямар зохиолд гардаг вэ? Гэсэн байна. Асуулт ойлгомжтой юу? Ойлгомжтой. Ойлгомжтой бол бодох цаг хэлээ. Гэдэс гарах гэдэг ямар зохиолд гардаг вэ? Болсон. Болсон гэдэг. Болсон. Болсон. Болцсон уу? За, хариулт? Ховдог чон. Ховдог чон гэсэн байна. Зөв үү? Зөв. Зөв байна, баяр хүргэе. За, өсгөрүүдээ нээгээд харуулаарай. Ховдог чон гэсэн байна тий. Яаж хариултаа олсон бэ? Энэ зохиолоо уншиж байсан ховдог чон гэдэг. Уншижсэн. Асуултынхаа дэлгэрэнгүй тайлбарыг авах уу? За тэгье. Бидэнд дэлгэрэнгүй тайлбарыг хэлж өгөөч. Ховдог чон гэдгийг ихэд нөгөө төөтгөөхөн хүүг идэх гэж нөгөө чон ингэж хэлсэн. Нөгөө гэдэс гарах нь гэж хэлсэн. Аа, зөв. Тэгэхээр энэ ховдог чон гэдэг зохиол дээр тэр төөдгөрхөн хүүг идэхийнхээ өмнө ашгүй нэг юм гэдэс гарах нь гэж хэлж ирсэн юм байна те. Тий. Тэгэхээр гэдэс гарах нь гэдэг нь юу гэсэн үг лээ? Нөгөө цадах. Яг зөв, цадах гэсэн үг тийм үү хүмүүс ээ? За ингээд энэ үедээ бид бүхэн сонирхолтой асуулт бэлтгэж ирсэн. Улбар шар багийнхандаа бүгд алга баяр хүргэцгээе. Харин энэ үед амжилттай зөв хариулж бүтэн 5 оноог авч чадсан Цэнгэр багийнханд баяр хүргэе. Үзэгчид ээ одоо харин Цэнгэр багийн асуулт тавих ээлж ингээд хамтдаа Цэнгэр багийн асуулт тавих сурагчийг тайзнаа урьж байна. За гараад ирээрэй. За ил үсэг гарч ирсэн байна. За бэлэн үү? За бэлэн бол Улбар шар багийн асуултанд хариулах гурван сурагчийг урьж байна. За гараад ирээрэй. За улбар шар багийн энэ үсэг, эр үсэг, энэ үсгүүд гарч ирсэн байна. За улбар шар багийнхаа номоо аль хэзээ сайн уншсан бай. Уншсан уу? Та бүхэн тэгэхээр энэ удаа шууд асуултанд хариулж 5 оноо авах жоохон хүнд даалгавартай туллаа тий. Эсрэг багийнхан дөнгөж сая 5 оноо авчлаа. Сэтгэл ямар байна? Итгэлтэй байна уу өөрсдөндөө? Итгэлтэй. За итгэлтэй байгаа бол бүгдээрээ хамтдаа Цэнгэр багийн асуултын хариулт болсон нууц үсгүүдийг тайзнаа урьж байна. За гараад ирээрэй. Хопа нэг үсэг гарч ирсэн байна. 2 3 4 5 5 үсэг. Бэлэн үү? Бэлэн. Бидэнд асуултыг хэлж өгөөч. Хамгийн сүүлийн хүүхэд нар жаргахын өмнөхөн ирэв. Гэвч нүдэн дээр баяр баясгалан гэрэлтэж хөл нь газар хүрэхгүй баярлаж байв. Энэ өгүүлбэр бидний үзсэн ямар зохиолд гардаг вэ? Гэсэн асуулт байна. Ингээд бодох хугацаа явж эхэллээ. Юу чинь оо дээдлийнх нь тоор биш тэр биш. Цаг дууслаа. За. Хариулт олж чадсан уу? Хараахан олж чадаагүй юу? Аха. За тэгвэл бүгдээрээ хамтдаа таван үсгээс хоёр үсэг нээх боломжтой. Хэд дэх үсгүүдийг нээх вэ? Эхний үсгийг нээх. Хамгийн эхний үсгийг нээж өгье. О. Үсэг байлаа. Одоо дахиад нэг үсэг нээх боломжтой. О-гоор эхэлсэн нэртэй зохиол авах гэдэг тийм. Хоёр дахь. Хоёр дахь нэг үү? Хоёр дахь үсгийг нээ. Эр үсэг гарч ирлээ. Хоорондоо ярилцаарай. Цаг явж эхэллээ. Хортон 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 гэж хорт байдаг шүү дээ. Хортон хортон За хортон за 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 хорт Хоорондоо сайн ярилцаарай. байсан хортон гэж байсан шүү дээ. Чи байсан юм. За англиар нь бодлоо болчихлоо. За. Хариулт олдсон уу? Олж чадсан уу? Хариулт? Оргил. Оргил. Зөв. Зөв байна, баяр хүргэе. За үсгэндээ нэг харуулаарай. Оргил гэдэг их байсан байна те. Яаж хариултаа олж чадав? Уншаал. Унш. А эхний хоёр нь уншиж байсан байх гэдэг тийм үү? Дээрээс нь үсгнүүд нээлттэй олцсон те. За тэгвэл бүгдээрээ хамтдаа энэ их дээр гарч байгаа тэр өгүүлбэр байгаа шүү дээ. Тэрний талаар гоё дэлгэрэнгүй тайлбарыг авъя тэгэх үү? Оргил гэдэг нь дараах салаа утгуудтай. Нэгдүгээрт нь оноос нэр оргил гэж хүний нэр байж болно. Хоёрдугаарт нь уулын оргил гэдэг нь уулын шавах оройн хэсгийг хэлнэ. Гуравдугаарт нь эрдмийн оргил гэдэг нь эрдэм мэдлэгтэй хичээлдээ шамдан суралцдаг хүүхдийг эрдмийн оргил гарч чаддаг гэж хэлдэг. Ийм хүнийг эрдэмтэй хүн дараа үеих мөрөн дөлгөөн гэж хэлдэг, зөвөрлөн хэлдэг. Баярлалаа. Бид бүхэнд сонирхолтой танин мэдэхүй асуулт бэлтгэж ирсэн. Цэнгэр багийнхандаа бүгд алгашаа баяр хүргэцгээе. Харин энэ үеэс амжилттай үсэг нээх боломжоо ашигласнаар та бүхэн 3 оног цуглуулж чадсан байна. Улбар шар багийнхандаа баяр хүргэе. За сэтгэл хангалуун байгаа үстэй. Эхэндээ шууд ингээд жоохон ойлгосонгүй те. Тэр өгүүлбэрийг жоохон орж ирсэнгүй юу гэнэт сандраад юу гэж бодож байна? Орж ирсэнгүй яг үсэг нээх боломжоо ашигласны дараа хоорондоо ярилцаад ер нь олсноо те. За баяр хүргэе. Одоо харин 3 дугаар үе хүлээж байна. Энэ бол үсгээр наадъя. Үзэгчдээ хүүхдүүдээ бидэнтэй хамт байж дараагийн сорилтыг биелүүлээрэй. Хөгжилтэй үсгүүд үргэлжилж байна. 3 дугаар үе. Үсгээр наадъя. Нэвтрүүлгийн зүгээс өгөгдсөн үсгнүүдээр аль баг хамгийн олон үг бүтээж чадах вэ? Багийн 3 гишүүн даалгаврын үсгнүүдийг ашиглан 2 минутын хугацаанд бүтээсэн үгийнхээ тоогоор оноо цуглуулна. Ингээд улбар шар багийн үсгээр наадагч 3 сурагчийг дайснаа урьж байна. За гараад ирээрэй. Сайн уу? E A A гэдэг гурав шүү дээ. За анги дээр бэлдэж үзсэн үү? Бэлдэж үзсэн. За ойролцоогоор хэдэн үг бүтээж ирсэн бэ? Хамгийн ихдээ 20. 20. За хамгийн багадаа. Хамгийн багадаа 16. Энэ үеийн дүрмийг мэдэх үү? Мэднэ. За юу яадаг билээ? 1 минутын хугацаанд самбар дээр үгнүүдээ бичдэг те. 2 минутын хугацаанд ногоон тайзан дээрээ амилуулна. Тэгээ бүтээсэн үг болгоны тоогоор нэг оноо авдаг тийм үү? За ойлгомжтой бол бүгдээрээ та бүхний даалгаврын үсгүүдийг тайзнаа урьж байна. О үсэг байна, А байна, А байна, Г, буруу харсан Б, Р Н байна. Буруу харсан Б. Би чи буруу харсан биш. Буруу харсан Б. Эдгээр долоон үсгийг ашиглаад та бүхэн наан цаана оруулаад нааш цааш нь хөдлөх нь байна. Ойлгомжтой юу? Ойлгосон. Ойлгомжтой бол цаг эхэллээ. Бар бар ана ана бар ана нар ана нар ана нар ана бичсэн. Ух бичсэн. Хан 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 хүн хаан ухаан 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 бух Цаг дууслаа. За цаг дууслаа. Одоо 2 минутын хугацаанд ногоон тайзан дээр амилуулна шүү заа. Цаг хангалттай болохоор заавал самбар дээр бичих хэрэггүйгээр өөр үг байх юм шууд бүтээж болно шүү. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. бол цаг эхэллээ. Ур ур уу Ур гэдэг үгийг авлаа. Ар. Хоёрын нэг нь л. Хар. Хар. Хар гэдэг үгийг авлаа. Хар. Яваа. Хар. Хар. Хар гэдэг үгийг авлаа. Хур. Хур гэдэг үгийг авлаа. Ах. Ух. Ах гэдэг үгийг авлаа. Ух. Ух. Уу. Ух гэдэг үгийг авлаа. Бар. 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 Бар гэдэг үгийг авлаа. Нар. Ан. Ан. Ан гэдэг үгийг авлаа. Нар. Ан. Нар гэдэг үгийг авлаа. Ан. Ан. Ана. А на. Оо, ийш цааш. Байраа солиоч. Ана гэдэг үгийг авлаа. За. Хан. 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 Давка. Хан гэдэг үгийг авлаа. Хаан. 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 Хаан гэдэг үгийг авлаа. Хун. Хун. Хун гэдэг үгийг авлаа. Ухаан. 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 А хоёр А давка. Ухаан гэдэг үгийг авлаа. Бух. Бух. Бух гэдэг үгийг авлаа. Баар. Баар. Баар гэдэг үгийг авлаа. Баах. Баах гэдэг үгийг авлаа. Ухар. Ухар. Ан. Ухар гэдэг үгийг авлаа. Цаг дууслаа. Бүм бүм бүм. За, би зогсож байгаарай. Нэвтрүүлэгт орох ямар байна даа? Гоё. Гоё нөө. За, хамгийн хөгжилтэй үе нь аль үе вэ? Хөгжилтэй үе нь үсгээр наадах. За, тэгвэл үсгээр наадагчд орж хөгжилтэй үсэг болсон чамд баяр хүргэе. Зүгээр. За, сайн уу үсгээ? Сайн. Яг тэмцээнд ороход яг 3 дугаар үед гарч ирлээ шүү дээ. За, ямар ямар үгэнд оролцов? Хоёулаа сэтгэлдээ хуваалцъя. Бар, нар, баар. Хоёулаасаа ямар үгэнд оролцлоо? Хан. Хан те. Хан чинь юу билээ? Энэ гэрийн хан. Гэрийн хан те. Тэгээ бас хаан гэж үгэнд оролцсон байна те. Аа үсэг. Давка. Чиний нэрийг би цээжилсэн шүү дээ Давка. Найзууд чинь Давка гэдэг. Би чиний нэрийг цээжилсэн шүү дээ. За, Давка сэтгэгдлээ хуваалцаач. Яг гоё байна. За, өөр яг юу нь гоё байна? Юу гэхээр одоо дөнгөж энэ бүдэрч унахдаа. Бүдэрч унахдаа гоё байсан юм уу? За, баярлалаа. За, сайн уу Бэвсгэ? Сайн. За, бидэнтэй гоё сэтгэгдлээ хуваалцаач. Тэмцээнд оролцох ямар байна? Эсрэг багийнхан чамд яг юу гэж бодогдож байна? Мэдэхгүй. А? Мэдэхгүй. Мэдэхгүй нэ. Эсрэг багийнхан чамд ер нь бол нэлээн хүчтэй санагдаж байна уу эсвэл гайгүй сул санагдаж байна уу? Сул доо. А, сул доо байна уу? За, сайн уу аавсгэ? Сайн. Ямар гоё үстэй юм бэ чи? Үсээ өөрөө ингэж янзалсан юм уу? Ээжээрээ янзлуулсан. Ёстой гоё янзалсан байна штэ. За, аав сэтгэгдлээ хуваалцаач. Тэмцээнд оролцох ямар байна? Маш гоё байсан. Телевизийн нэвтрүүлэгт бол анх удаа орж үзсэн үү? Тий. За, тэгвэл гоё дурсамжийг бүтээсэн байна штэ. За, би тоглох уу? Надаас амраагч. За. За, улбар шар багийн хөгжлийн дэмжигчид байна уу? За, үзэгчдээ бүгдээрээ хамтдаа улбар шар багийнхан 3 дугаар үеэс нийтдээ хэдэн үгийг амжилттай зөв бүтээж хэдэн оноо авч чадсныг олж мэдцгээе. Улбар шар багийнхан 3 дугаар үеэс нийтдээ ур, ар, хар, хур, ах, ух, бар, ан, нар, хан, хаан, хун, ухаан, бух, баар, баах, ухар, ан гэсэн нийтдээ 18 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 18 оноо авсан байна. Тэдэнд баяр хүргэе. Яг одоо цэгэр багийн үсгээр наадах хэлж. Ингээд хамтдаа цэгэр багийн үсгээр наадах сурагчдыг урьж байна. За гараад ирээрэй. У ир о. Сайн уу залуусаа? Өөрсдөндөө итгэлтэй байна уу? Эсрэг баг дөнгөж сая 18 оноо цуглуулчлаа шүү дээ. Хүү. 18-аас их оноо цуглуулж чадах уу? Чадна. Яа, бэлдсэн үү та хэд? Бэлдсэн. Тэгвэл ойролцоогоор 18-аас их оноо цуглуулж авч ирсэн үү? Авч ирсэн. Авч ирсэн үү? За ингээд хамтдаа цэгэр багийн даалгаврын үсгийг урьж байна. За гараад ирээрэй үсгнүүдээ. За хэ үсэг гарч ирсэн байна. А У У Г Н Р. 9 7 үсгийг ашиглаад наан цаан нь оруулаад хойно урд нь оруулаад үг бүтээх нь байна. 1 минутын хугацаанд самбар дээрээ бичнэ. 2 минутын хугацаанд ногоон тайзан дээрээ үгсээ амилуулна. Амилуулсан үг болгоны тоолонгоор нэг оноо. Ойлгомжтой юу? Ойлгомжтой бол цаг эхэллээ. Нар. Ах. Нуур. Ах. Хах. Хуур. Хуурай. Гах. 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 Гах гэдэг үг байд юм уу? За гах биччихье. Хаг. Хаг. Ух. Ух бичсэн үү? Өө бичсэн. Ан. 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 Гар. Нух. Гар. Ан. Нух. Нуухай. Гур. Гур. Гур байж болох юм уу? Гураа болно. Гур. Гух. Гах. А биш. Гаха. Ар. Нах. Ар. Нар. Ан. Нах. Нах байж болох юм уу? Нах. Ух. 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 Наг. Уух. Наг. Наг гэж болох юм уу? Мэдэхгүй зүгээр биччихье. Аг. Уг. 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 Ун. Ун. Ух. За цаг дууссан байна. Одоо эдгээр бичсэн үгнүүдээ тайзан дээр амьдуулна шүү. За энэний дараа хүүхдүүдээ заавал бичих шаардлагагүй цаг байгаа болохоор шууд хэлээд үгээ бүтээж болно шүү. За юу. За. Ойлгомжтой бол 2 минутын хугацаа эхэллээ. Ур. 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 Байж. Ур. За нэг нь гарч. Дээлүнээ сууж. Ур. За ур гэдэг үгийг авлаа. Ух. Ух. Ерөөсөө. Нар. Нар. Ух гэдэг үгийг авлаа. Нар. Нар гэдэг үгийг авлаа. Ах. Ах гэдэг үгийг авлаа. Хуур. Хээ үсэг. Хуур. Дээр нь далайц ирэн дээр нь хамгийн дээр нь хамгийн дээр нь хамгийн дээр нь хүү далайц ирэн хамгийн дээр нь Хуур гэдэг үгийг авлаа. Гах. Гах гэдэг үг байхгүй юм шүү. А тэгвэл хаг. Хаг. Х Г хоёр байрлал. Хаг. Х Г хоёр байрлал. Хаг гэдэг үгийг авлаа. Гар. Гар. Гар гэдэг үгийг авлаа. Ан. Ан. Ан гэдэг үгийг авлаа. Нуух. Нуух. Нуух гэдэг үгийг авлаа. Гур. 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 Та эр ус биш. Гур. Гур гэдэг үгийг авлаа. Ар. Ар. Ар гэдэг үгийг авлаа. Нар. Нарыг авцсан байна. Авцсан штэ. А тий. Уг. А нах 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 юм байна. Нах. За нах гэж үг байхгүй юм байна шүү. Уг. Уух. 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 Уух гэдэг үгийг авлаа. Наг. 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 гэдэг үг байхгүй байгаа. Байхгүй юу? Байхгүй байгаа. За наг гэдэг үгийг авлаа. Аг. Аг. Хоёр байж. Аг гэдэг үгийг авлаа. Уг. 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 Уг гэдэг үгийг авлаа. Цаг дууслаа. Цаг дууслаа. Цаг дууслаа. За Самраа бидэнд өгөөрэй. Энэ нар ах шүү. За. За Цэнхэр багийн хөгжөөн дэвшид байна уу? За бүгдээрээ хамтдаа Цэнхэр багийнхан 3 дугаар үеэс хэдэн үгийг амжилттай зөв бүтээж чадсныг олж мэдцгээе. Цэнхэр багийнхан 3 дугаар үеэс нийтдээ ур, ух, нар, ах, хуур, хаг, гар, ан, нуух, гур, ар, уух, наг, аг, уг гэсэн нийтдээ 15 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 15 авч чадсан байна. Баяр хүргэе. Тэжчихлээ. За. 20 тэжчихлээ. Сэтгэл хангалуун байна уу Цэнхэр багийнхан? 15 үг амжилттай бүтээлээ шүү дээ. Самраа орой. Жоохон жоохон Арай бага байна. Жоохон тааруухан. Тааруухан л оролцлоо гэж бодож байна уу? Тааруухан. За. За тэгвэл бүгдээрээ хамтдаа нэг ийшээ харъя л да. Юунаас болсон гэж бодож байна та хэд ер нь? Цагтаа амжаагүй. Сандарсан уу ер нь? Гайгүй юу? Жоохон сандарсан. За тэгвэл хэдүүлээ өөр ямар ямар үг байсан бэ? Уур уур байсан байлаа. Уур. Хар. Хар. Уур. Нуур. Нуур байсан. Нуур бичсэн шүү дээ. Нуур бичээгүй. Нуур. Нуур гэж бичсэн. Уур. Зүгээр уу гэж бичлүү. Зүгээр уу. Хоёр уу. Гаргаагүй те. Уух гэж бичсэн байхаа. Тийм байна те. За гэх мэтчлэн зөндөө үг бүтээх боломжтой бол байсан байна тийм ээ. За самбар дээр ингэ бичээд ер нь яадаг юм бэ? Жоохон сандардаг. Сандардаг юм байна уу? Тэгээд сүүлд нь бичгийн хэмээ өөртөө гаргаж гин үү? Гаргахгүй нүү? Бүгдээр хамтдаа найзуудынхаа сэтгэгдлийг сонсоцгооё те. Чамайг хэн гэдэг билээ өөрийгөө танилцуулаач. Намайг Удмал гэдэг. За Удамлаа сая ямар үгэнд оролцлоо хоёлаа? Сая юу? Тий. Нуур гэж үг бүтээл үү? Яалаа? А нуур гэдэгт орсон. Нар гэдэгт орсон юм биш те? Нар бас гэдэгт. Сайн уу KFC-гээ? Сайн. За, Далай цэрэн те. Бас чиний нэрийг цээжилчихлээ. Далай цэрэн давсан гэдэг бол энэ удаа далай цэрэн байраа солиод гэлээ шүү дээ. Өгүүлбэр зүй жоохон харахад хэцүү байна уу? Бид ч юм болохоор энэ талаасаа уншигддаг байхаар байгаа даа байхгүй юу? Тэгэнгүүт чи тэн дээр жоохон андуурсан юм шиг байна те. Хэддүгээр салаанд суудаг? А нэгдүгээр салаа. Нэгдүгээр салаа. Нэгдүгээр салаанд ихэвчлэн онц сурдаг хүүхдүүд суудаг гэж би сонссон шүү дээ. Үнэн үү? Үнэн. Аа үнэн үү те. За сайн уу Аавсгэ? Сайн. За сэтгэгдлээ хуваалцаач. Тэмцээнд оролцох ямар байна? Гоё. Гоё нөө. За эсрэг багийнхан чамд ямар санагдаж байна? Нэг жоохон дундтай бол. Дундтай санагдаж байна уу те? За тэгвэл та нарт амжилт хүсье. Цэгэр багийнхан маань энэ үеэс нийтдээ 15 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 15 оноо авч чадсан байна. Тэдэнд баяр хүргэцгээе. Ингээд өнөөдрийн дугаарт сурагчдаа бэлтгэж оруулсан багш нарыгаа тайзнаа урьж байна. Алган цугтаа авцгаана хүүхдүүд ээ. За, сайн байна уу багшаа? За сайн байна уу. За та бид нартай сэтгэгдлээ хуваалцаач багшаа. За ингээд өнөөдөр энэ гоё нэвтрүүлэгт, энэ сайхан нэвтрүүлэгт урьж оролцуулсан Монголын үндэсний телевизийн хамт олондоо болон эсрэг багт өрсөлдсөн 26 дугаар сургуулийн дөрвийн А ангийнхэндээ бас амжилт хүсье гэд. За ингээд манай ангийнхан бол сэргэлэн цовоо саяны тэмцээнүүд гурван үеийн тэмцээнд маш амжилттай оролцлоо. Нэгэн сайхан шинэ ийм дурсамжийг энэ бага насандаа үлдээж байгаадаа бас багш нь их баяртай байна. За баярлалаа багшаа. Та бидэнтэй сэтгэгдлээ хуваалцаач багшаа. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд нийслэлийн ерөнхий бодлын 26 дугаар сургуулийн бага боловсролын багш байна. А манай анги бол 4-ийн А анги, урлаг спортоороо тэргүүлдэг тэргүүний анги байгаа. За тэгээд өнөөдөр энэ хүүхэд багачуудын хэлний мэдлэгийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа. А мөн өнөөдөр энэ сайхан дурсамжтай өдрийг бүтээж өгсөн та бүхэндээ нэвтрүүлгийнхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. За мөн бидэнтэй хамт оролцсон дөрвийн ангийнхандаа бас амжилт хүсье. Маш их баярлалаа гэж хэлье. За баярлалаа багш нараа. Ингээд манай нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг анд хэвлэлийн газрын зүгээс дөрөвдүгээр ангийнхны маань номын сангаа баяжуулаарай гэдэг ийм гайхалтай номын дээдс явуулсныг гардуулахад таатай байна. Хүлээн авна уу? За их хэл соёлоо түгээцгээе уриатай анд хэвлэлийн газрын зүгээс ийм гайхалтай номын гарын бэлэг өгч байгаа шүү хүүхдүүд ээ. За. За ном уншдаг үстэй те. Ном уншдаг уу? Яг зөв хүүхдүүдээ тэгэхээр ном сайн уншиж байгаарай. Яагаад тэгэхээр сүүлийн үед цэнхэр дэлгэцний хэрэглээ бас их байгаа тийм үү? За ингээд яг одоо тайзнаа нийт хөгжилтэй өсгүүдийг урьж байна. За гараад ирээрэй. Бүгдээ хамтдаа дуулж бас бүжгэлцгээе. Ба ба ба. За гоё холилдсон шүү. Йо. Үзэгчдээ хүүхдүүдээ хөгжилтэй үсэг нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Бид бүхэн гурван үеийн турш танин мэдэхүйн асуултанд хариулж, үсэг болж үг бүтээж их хэлнийхээ эрдэнэсийн сангаар аясны эцэст 22 22 оноогоор тэнцсэн байна. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа баяртай. Хөгжилтэй үсгүүд байлаа. Let's go. With me, I take.